Үгэн миний дараагийн аяллынхаа харь сүнс бол толгой харь сүнс. Харь сүнсүүдийн нэгэн бүлэг болж оршино. Толгой харь сүнс харь сүнсүүдийг зохион байгуулж удирдаж байдаг. Энэ л толгой харь сүнсүүд бол их хүчирхэг. Өөрсдийгөө таван давхар харь сүнсүүдээр хамгаалуулна. Таван давхар хүрээ татаж сүнс бүрээрэн хүрээг мануулаж өөрсдөдөө үйлийн дүүрэх дэмтэй болгодог юм. Энэ л толгой харь сүнсүүд хүмүүний махан бая дээр болон огторгуй ертөнц дэлхий ээж дээр ч байрладаг. Удирдаж буй харь сүнсүүд хүмүүний махан бая дээр барагтай бол суугаад байдаггүй. Орчлон ертөнц дээр л оршин байдаг. Үндсэндээ долоон төрлийн мянга гаруй харь сүнс хүмүүний махан баяд наалдаж бусад харь сүнсүүдийг удирдан зохион байгуулан оршидог. Энэ хорвоо дэлхий дээр оршин буй харь сүнсүүд бол хүмүүний махан бая дээр наалдаад шоглоод хорлоод гүйгээд байгаа харь сүнсүүдийг далдын зайнаас тэнхээжүүлж байдаг нэгэн хэсэг юм. Үүнд ухааны бодлыг нь хурцлж төлөвлөгөөн боловсруулдаг нэгэн хэсэг. Эд шид хүчийг нь нэмдэг нэгэн хэсэг. Мэдээ мэдээллийг дамжуулдаг хэсэг. Ирээдүйд болох зүйлсийг зөгнөж хэлдэг хэсэг. Өнгөрсөнд болсон зүйлүүдийг нь өнөөн цагт хэлдэг нэгэн хэсэг байдаг. Ийм л үндсэн хэсгүүдэд хуваагдана. Нэгэн үгээр харь сүнсүүдийн хаадууд оройн их дээд толгойнууд нь юм. Энэ харь сүнсүүдийн оройн дээд толгойнуудыг дарахад хамгийн багадан хүч чадал нь тэгшэрсэн өвгөд буурлуудынхаа тэнхээ тэмрийг авахуулсан 16 улаач тэдгээр харь сүнсүүдийн толгойг дарж дийлдэг. Ингэж дарахад нэлээн том үйлийг хийх хэрэгтэй. Үрсэн хэлдгээр цолигт гаргана. Эсвэл далдын маш том дайныг өрнүүлнэ. Энэ л толгой харь сүнсүүдийг нэг хором, нэг цаг, нэг мөчийн хооронд дарахад их хэцүү. Хамгийн багадан 3 цагийг тасралтгүй дайтаж өнгөрүүлдэг. Энэ л харь сүнсний хаадууд өөрсдийн. Хараамуу сүнсэн цэргүүдтэй. Мөн элч нартай. Ариун эх зэр зэвсэгтэй. Шид хүч чадалтай. Дүрээн хувиргах чадвартай байдаг. Хар сүнснүүдийн толгой сүнс нь дараахан бүтэцтэй байна. Үүнд хамгийн гадна талаар нь эдэлж хэрэглэх эд хуйг зэр зэвсэгтэй. Түүний дотор талд нь түмэн олон янзын сүнсүүдийн хуралцсан их хүч нь оршино. Түүний дотуур нь түмэн янзын хар сүнсүүдийн хуралцсан шид нь оршино. Түүний дотуур атгаг санаа, ат зэтгэр оршино. Дахиад түүний дотуур хар эрчим нь оршино. Хамгийн дотор талд нь хар сүнсний долоон давхар амь нь оршино. Эдгээрийг галаар төөнөх, ямар нэгэн үнэртнээр дарах боломжгүй. Маш их хүч чадалтай зэр зэвсгүүдээр дардаг. Цэргүүдтэй нь өөртэй нь шид хүчтэй нь амьтай нь дайтаж амийг нь нэг бүрчлэн тастаж устгах учигтай юм. Хар муугийн хаадууд маш олон төрлийн эрдэм мэдлэг чадвартай. Хүмүүний махан бие рүү, хүмүүний бүх хүр дээр дамнан орж болно. Хүмүүний амийг тастаж залгих бол энүүхэндээ хийж чадах үйл нь. Хүмүүнийг овог отгоор нь үндэс угсаагаар нь залгих чадaltaй. Хар муу сүнсүүдийн бүтэц зохион байгуулалтын хамгийн дээр үүсэл гарвалын гурван том хар сүнс гэж буй. Тэр гурван том үүсэл гарвалын эздээс салбарласан 11 төрлийн хаадын хаадууд гэж бий. Түүнээс доош 350 хаадууд байна. Тэдгээрийн доор байх нэгэн хаан нь хамгийн багадаа 2000 гаруй цэрэгтэй. Үүлсийг нь дүүргэх бусад эрх мэдэлтэн нартай байна. Харын хаадуудын гол зорилго бол харын сүнсүүдийн хүч тэнхээг бүрэн бүтэн байлгахад оршино. Эзлэн дарж устган үгүй хийх бодлого төлөвлөгөөг нь боловсруулна. Цүүрлэвэл өнөө цагийн төрийн эх түшээдүүд шиг байдаг юм. Энэ хар муугийн хаадуудтай улайч хүмүүн ганц нэгээрээ дайтахад маш бэрх. Хар муу сүнсүүдийн тамлаж хорьдог тамын өргөө хэмээж үе. Тэр бол цайлган зөв бодолтой сайн сүнсүүдийг олзолж авчираад тэндээ тамладаг нэгэн газар юм. Мөн хорих газар хэмээн тустай бий. Энд нь тамлахгүй. Зөвхөн хорж, тушиж, донголж тэндээ удаан хугацаагаар байлгана. Хар муу сүнсүүдийн өөрсдийнх нь эрдэм ном сурдаг газрууд хэмээж бас бий. Хар муу сүнсүүд өөрсдөө хүчээ авдаг газар хэмээж бий. Үржиж, харивжиж маш хурдтай олширох газар хэмээж бас бий. Хар муу сүнсүүдийн зохион байгуулалтын учрыг олоход их төвөгтэй. Тусдаа нэгэн эзэнт гүрэн мэт оршдог. Энэ бүлэг хар сүнсүүдийн хамгийн гол зорилго бол эгэл үрсийг бултаар нь аяар нь эзэлж барихыг зорьдог. Аа, тэгвэл нэг үгээр хэлбэл одоо сүнсний ертөнцид өөрсдийн ноёрхлоо тогтоохыг хүсдэг гэсэн үг үү? Тэгэлгүй яах вэ? Бүх цагаан сүнсүүдийг дарж бусдыг нь хар сүнс болгохыг хүсдэг юм байна даа. Хэд тэгэлгүй яах вэ, Үрс.